Намайг дагаад ийшээ гол руу. Өхүүл танал өх. Аа. Яаж байгаа? Сүний. Айгу туурхай байна те. Босс. Уушуу. Бошоор. За хараац үнэхээр сайтай юм байна. Харуулах. Чоно боо мог үзье гээд явсан бид нар. Тэгээ тэрийг хайгаа явж гин. Хүмүүс нь жоохон сонин хэлдэг юм байна. Тийшээгээ л гэсэн тэгээд гурван зам салчих юм. Тий. Тэгээ харж байгаа дундлын замыг сонгосон чинь буруу юм шиг байна. Гэс гүйж очиж харчаад. За. Маша и Медведь. Тэгээ Ариуныг караоке дээр нь бүтэн бичнэ. Ариуна бол их уянгалаг юм аа. Дулаалах юм, дулаалах юм. Ямар ч мөгч дууны үгийг мэдэх юм, сайхан ч дуулах юм. VIP үйлчилгээ авах хүсвэл надад залгаарай манайхаа. За. Чи дуулж өгнө. А би бас байгаа шүү хүмүүсээ. Тий. Бүжиглэнэ. Би чөлөө уншиж өгнө. Тий. Цураг магнаа. Манай найз шүлгийн ном авсан юм. Одоо Монголыг уянгалуулна. Хийе гэсэн байсан. Хэлийг. За энд шүлэг унших нь байна, бүжиглэх нь байна, дуулах нь байна. Тэгээд энэ багцаараа идэх үү? Wait Room Production тэгээ сонсдог 10% хөнгөлөлттэй. Аа за. Намайг сонсдог бол 5. Аа хайна микрофоноо түлхэх үү? Өө. Хоёулаа сонсож байгаа юу? За саяны юмнууд бүр болохгүй сабтайлаа. Явж байгаа. За миний охин нэг сайхан айдууны зэград өргөөч. Юу? Бүжиглэдэг хүнд микрофон өгч. За ямар ч хамаагүй нэг уртын дуулна байгаа. Уртын дуу. Сүний үнэр шингэсэ цэлэг баяртай байхад мэ дууны сайхан эгшигээр. Одоо тийм ээ. Манайхаа beat boy. Цааш клип юм ааш. A few moments later. Яаж байгаа? Өө энэ ойрд орлоод хаар соохгүй байгаад байсан чинь. Йой нэг нэгийг үүртэн сууж идэг шиг. Йоо, нэг харсан чи үүрүүлсэн. Йоо, үүрүүлсэн явж идэг шиг. Йоо. Яа, чаддаг. Нэг ядраагүй өөрөө тэгмээр байсан. Тэгээд За яана нөө. Чи өөрөө хоёр тэг хэн яаж ялагдав? Хоёр гар барилттай байсан юм. За. Ингээ ингэж байгаа. Ингээл ингэж За. Йоо. Цацаргаан. Цацаргаан. Гэтэ яг үнэхээр цацаргаан мөн байна те. Яава, аймар хашин Аймар байна. хашин байна. Тийм үү? Гэтэ мөн байна. Шидэж болдог молдог юм уу? Үгүй болдгоо яах вэ? Байгаль дургаж байгаа. Амс амс амс. Үгүй амсахгүй. Өхүүл танал өх. Аа. Яа, нэр. Үш, чон хаашаа юм бэ? 500 м засмал замаараа юм биш үү дээ? А? Юм бичээгүй тэр айл очих юм шүү. Ийш шууд айл руу явчих гэж байгаа шиг байна. One eternity later. Энд монгол хүн байна уу? Бугаа хармаар байна. Буга хаана байна? Тэр юм бол тэнд нэг цав царай юм байгаа. Нислэг тэрэг буудаг. Тий. Нислэг тэрэг буудаг газар яаж буух? Салхины юу байгаа? Хаашаа явах юм бол таа. Йоо 500 м гэтэрцээ гэж. Хүн байна уу гэж. Буг үзчихээр. Ямар хэцүү. За. За буг үзэх гэж ирсэн танай Баатар манай Баатар хосоор ирсэн хүнээс таны сэтгэл ямар юм? Чон. Буга хаашаа үзэх вэ гэнгүүт ийшээ яваарай гэл тэгсэн. Тэгэл тийшээ явсан чинь гурван зам нь гурван салчих юм. За. Тэгээд нэг рүү нь очъё гэсэн чинь энэ арай биш юм байна. За засмал замтай байна гэдэг. Залгаад юу хаашаа явах юм бэ гэсэн чинь наа засмал зам байгаа, засмал замаа дагаа яваарай гэв. Тэгээд засмал замаа дагаа явлаа. За. Яваад яваад яваадсан чинь шороон зам болчлоо. За. Яваад алаа яваад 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 ирсэн чинь хашаа болчлоо. За. Ямар хашааг нь тойролтой нь орлоо. За. Ороод алхаад байсан чинь ингээ эзгүй тал. Буга. Буга. Буга нь хаана байгаа юм? Чон хаана байгаа юм? Чон чи угаасаа хийморь харагддаг гэсэн бид нар. Чон чон бугаа идэ чон зугтаачихсан болоо. Тэгээ ингээд ядаж юу тавьчихгүй, сайн майн тавьчихгүй, ийшээ шүү, тийшээ шүү. Тэгээ 500 м л алхна гэж хэлсэн байхгүй юу? Алхаж ирсэн бол машинаар ч явж ирсэн. 500 м алхна гэж одоо бид нар алхаа явсан. Гэтэ одоо нар байхгүй болсон чи өөр арай гайгүй болчих гэдэг шиг. Сая гэхдээ яг нар гарсан чинь айгүй халуун Тий, халуун цадас Хамаг биений хөлс гараад. шиг байна. Тэгээ ингээд юм харагдахгүй бахарч ихсэний юм байна шүү дээ. Тэгээ нөгөө хаашаа гэдэг нь ийшээ нэг говийнхан биш үү тий. Харин тий. Ийшээ ийшээ байгаа. Ийшээ л байгаа. Тэгээд ах юм. Буг үзчихмээр ах юм. Харин тий. Манай айл руу яваа гэдэг ах айл руу явах. Айл руу явах гэхээр битүү хаалгаа байгаа даа. Оо тэр хүн ирж юмсан чи танаа. Йой. Хей, уучлаарай, буга хаашаа вэ? Буга хаанаа шүү мэдэхгүй. Йой, балай. Тэр хашаа Тэр хүмүүс нэрхсээс буга хаашаа вэ гэсэн чинь ерхийсээ өдөөс буга хаашаа вэ? Тэр юм бэ, тийм бэ. Йой, тийм байгаа. Тийм бэ, тийм бэ. Энэ хүмүүс чинь машин чагаа ирдэг юм Би биш. энэ хардаа одоо ингэсэн байхгүй юу? Тэрнээс гараад энэ замаа дагаад гэнгүүт энэ замаа дагаад бид нар чигээр явсан чинь энэ замаараа ингэх Ингээд салах байсан байгаа байхгүй юу? Салахгүй шүү дээ. Бид нар чинь ингээд Тэнгэрлэг Монголын юу ямар юмны юу лээ? За яа намайг үргэлжлүүлээрэй. Чигээрээ ашиж байгаа байхгүй юу? Энэ чинь машинд зориулагдсан тэмдгээ гээд. Бидний тэр л байна л та. Бид нар ерөөсөө толгоогоо ингэж эргүүлж мэргүүлдэггүй Тийм, бид нар чинь зүгээр л тийм шигээрээ чигээрээ ингэж мөрийж далийж яадгүй нөгөө бартаа замыг юу тойрж гараагүй туулж явсан хүмүүс гэдэг лөө. Ялчгүй л орж болохгүй л гэсэн бэ. Хүмүүс биш дээр лөө. Хүмүүс биш дээр. Driving in my car right after. За. Та нарыг сигналдаад авах юу харахгүй юу? Зөөлөг зөөлөг ой зөв. Тий ийм өвстэй өгөхгүй бол ийм нэг хийдэггүй юм шиг байна. Аа би гоё нь авчирч. Аа. Хулангийн хэдүүлээд байгаа гээд. Би бичих юм шүү. Йоо цаанаас тэнд нүгдэггүй юм бэ гэж. Эвтэд нүгд эвэргүүд нөхгүй ингэ. Энэ эвэргүүд нөхчөөч хөөрхий. Байхгүй шүү. Одоо Мэ за одоо штэ. За яаж амнаас өгөөч. Аа өг зүгээр өгөө яахчгүй. Өө. Энэ хаанаас учирсан юм? Ай нарыг шорог идэхгүй штэ. Өө идчих үү? Идэхгүй байна. Тэр нь аягүй сүртэй юм аа. Тэр эрэгтэй юм болов уу? Эрэгтэй аа. Энэ буга чамайг дагаад байна заяа яатсан. Хөөж гордоочлээ штэ хөөрхий. Яа миний харыг долоогчсон. Мэ заяа. Заяа саяныхаа гордоог нь гарга мөм гавдлаа. За уучлаарай. Йоо. Эвэр нь тулаад байна те. Иш хөөрхий юм уу эвэргүү нас идчих санаатай. Гэтэ энэ дотроо ерөөсөө өвсөхгүй байна те. Хашаан дотор ерөөсөө өвсөхгүй. Идсэн юм уу? Наа чи муу юм уу минь хөө? Би шидчих юм уу? Шидчих юм уу? Шидчих. Өө. За. Ямар солиод хөрөө. Яа тэр. Өө хөөрхийдөө. Мэдэх нөө. Аймар чон харчаал хэвээ бүх анхаарлаа. Хоёрын тэр цаана нэг шуран тавьж байна. Яаж шураа? А тийм ээ. Одоо чон руу явчих. Тийм дээ. Нэг нь тэр байна. Нөгөөх нь тэр. Яа наа харагддаггүй. За харагдахгүй байна. Харагдахгүй. За нэг нь бол тэнд явж байна. Айгу туранхай байна те. Мах. Мах л идэх байлгүй дээ. Мах л аа. Тий. Мах ч шүрцээс мэн тий. Одоо мах идэхээ больсон байх. Хоёр чон юм уу те? Түм үү ачаа. Гурав гэсэн. За яасан бэ наа? 2024 оны 4 сард энд нутгийн хоёр малчин энэ нөгөө нэг 11 чонын бэлтрэхтэй юу ээжийг үргээцэн юм байна буудаад алсан алаагүйг нь мэдэхгүй байна. Тэг үргээцэн. Тэгээд тэгэнгუут тэднийг аваад тэгээд буцаж тавих ёстой гэж буцаагаад тавьсан гин. Тэгээ 3 хоногийн дараа очисон чинь хоёр нь үхсэн байсан гинэ. Тэгээд нөгөөдүүлийн 6-ыг нь аваад тэгээд өөрсдөө байлгаж чинь бас үхээд исэн юм шиг байна. Тэгээд ер нь ямарсан дөрвөн бэлтрэг үлдээд Улаанбаатар руу явж эмчилгээнд яваад тэгээ гурван бэлтрэхийн донд энд байгаа юм байна. Тэгээ энд нөгөө нэг өөрсдөө хооллож яад юм байна. Бид нар битгий дур мэдэж мах зах хоол өгөөрэй гэсэн гинэ. Харин тийм гин. Байгальд нь тавьсан чинь юу байхгүй. Идэшгүй. Тий идэшгүй ээж нь байхгүй яагаадсан юм те. Ингэх юм бол чон ууртайгаад байд юм байна. Ингээл түрэмгий бас айсан мэт ингэдэг юм байна. Иймэрхүү байвал тэгээд 50 50 амь үлдэх арга байгаа юм шүү. Амь үлдэнэ л гэсэн үг юм шүү. Үс нь арзайхгүй гүлгэр байх юм бол айсан байна. Үс нь босож арзайсан байх юм бол ууртай байна. Вай. За. Энэ буганууд маань Хүмүүс ер нь машинтай ирдэг юм биш тийм 500 м газар лөө. Харин тийм байх хэдүүлээ алхаад бүр ёо ёо өөрсдийгөө. Тэр ах бид нар лөө сигналдаад ирсэн чинь бид нар сонсоогүй явчлаа гинэ. Уг нь хөөрхий хэлэх гээл байсан. Харин тий. Хоорондоо амаараа чи хүн энд хүн байна уу гэж яваадсан. Аа нөө аа нөө гэж яваад. Тийм биш. Юм хослсон биш. Ямар мах хүчсэн бэ? Юу гэж юм? Гар ургаа оруулж болохгүй шүү. Гэж болж байгаа юм уу гэдэг. Дүрмэнд. Ингээ гурвал байгаа юм тий. Аа, энэ гурав байгаа юм байна. Яа бас том толгойтой шүү. Энэ юм шар үстэй идэм үү? Би чоныг саарл идэм байх гэж бодсон шүү. Энэ шар л дээ. Жаг гэх юм бол өдөөх юм байна. Эй, ойртож ах золоо. Наач бас 100 бол Ихсэн нааша live дээр ороод ир. Тэг хамаагүй ойртож болохгүй шүү. Хазан шүү, араатан шүү, араатан. Харагдаж байна. Харагдчихлаа шиг. Телефоноор дуудаж ариг авъя. Ариг ариг. Яг хөргөчн байсан шүү. Алло зя. За. Амар юм шүү. Ийшээ Ингээд ер нь ярьчих юм шүү. Тийм ээ. Цаашаа байгаль байгаль нь Гэхдээ яг манайхаас тийм гарлаа гэж. Аа. Хаалга тогшиж зүгээр энэгээр орилчих юм. Амар зүгээр. Энэ ингээ онгойлгодог болчихвол юм тийм. Хоорондоо инээдээ хөөе гэдэг. Тэгээд Дөнгөж сая ганцхан байсан. Авч явах нь авч явах нь. Цаг агаар нэрэ. Гяс өргөж байгаа шүү. 30 минутын өмнө гайгүй байсан мэт. Амар малтай халууцаад бид нар чинь аим шиг байсан чинь. Чон утаснаас цагийн дараа. Бид нар хөзөр тоглолоо гэж байгаа. За, одоо сайхан сууж хөзөртөцгөөе. Караоке хүртлээ хөзөртөцгөөе. Энэ ингээ гадаа ингээ шуураад Баатар минь туг тасарсан байхгүй юу? Тэгсэн чинь бид нар ингээ хөзөр лоббийн дотор хөзөрдөж байна. За, гайгүй бариулахаар масуу. За. Хөөе, манайх гарах юм уу? Манайх гарнаа. Аа за. Хүү хүү. Ажлаа танах хийсэн биз дээ. Тэгэхээр чи манайх гарна шүү дээ. Үгүй шүү дээ, манайх ажиллаа гарна гэж ярьсан юм шүү. Сая шуурганы хажуугаар. Үгүй тэгдэг юм уу? Үгүй ажил Би сая та гурав сая юу ярьчхаад ирсэн? Би сууж ирсэн. Ариун үзсэн байхгүй юу? Тэгэнгүүт би ялсан. Ялсан байхгүй юу? Би ялсаар чи ариун ажиллаж хийж байгаа. Аа Тэгэхээр манайх гарна. За. Самраа нэг авсан самраа идэж чинь нөгөөдөл чинь дотор харанхуй байсан чинь гадаа гараад ирсэн. Бороо зогсон гот бороо. Хөзөр бонд үстэй одоо. Тий. Одоогийн байдлаар 3-1-ээр хожиж чинь те. Та харж илээ. Энд аль бид хоёр усан. Амар тусдаа өөр бүрөөс юм. Хүүш энэ шүүдрээ тусаа тусаа юм шүү гэж. Хүмүүс бүр тоггүй байж. Байж болж чадгаа. Хүлээн юм тогтоомор. Үгүй би өөр ингэ тэр юм гэж байгаа чинь энийг юм чи болдгоо ингэ дутчдээ хөл. Тэр үе тодорхой хоёр. Хөлөөс гэж байдаг. Хоёр хоёр гэж. Би сая ингэсэн чинь миний хүзүү бүр ингээ яг Үсээ босч чадахгүй яг тунграа онцож. Нүрээр ингээ тунграа онцоод яана ёо. Юу усан амаргоош дугруугаал тусаалаа. Үгүй би чигшил авал гэж бодсон дүүрэндээ. Шүүдрийн усаар. Аа. Тэр би өөрөөр нь ямар тэнэг юм бэ гэж аахгүй ингээд. Энэ Энэ хөрөхгүй. Би яагаад тэнэг Энэ хоёр үхэж байхад ариун нартай зүгээр энийг бичлэг хийж энэс. Тэгсэн би өөрийг нь босгох гэж байсан чи өө яа тэнэг юм бэ. Хөө гэж чи эндээс гасан. Хэрүүл хийх гээд. Йоо, автар. За яа, энэ амралт ер нь ямар хоо яасан гинэ эмээ яасан гинэ яа та. Үгүй. Бичиж шүү дээ за. Яар эгүй. Болооч. Саяхан л хичээжлээ. Ингээ манай Заяа ер нь камерын ханд. Гэхдээ бас уржигдрынхаа од бол харин амар камеранд өртлөө шүү. Тэг би жоохон тавирч. Тийм. Бас хэцүү байсан. Тэр ер нь нэлээд юмнуудаа ярихгүй байгаа. Тэгээд. Харин тийм. Тэрийг подкастнаас сонсоорой. Тийм, тэрийг подкастнаас сонсоорой. За. Намайг дагаад ийшээ гол руу. Энэ ус ямар амар чимээгүй байна. Чив чимээгүй. Төмөж ингэж байгаа. Ус дугарлаа. Энэ түрүүний хүн эдрийг арчаад байсан үү? Тийм, саяны хүн. Яг дөрвөн сандлыг арчсан гоё ах шиг шүү дээ. Гоё юм. Шүү дээ. Ариунаа суудаа яг арчиж. За найз нь үзээд үзээд. Арчиж үгүй. Чи эвдэрсэн сандал. Оо, ямар сайхан бэ. Би яг өглөө иш ирэх юм байна. Нар ман. Би наранд хүслээ шиг. Наранд хүслээ шиг юм. Мөнгө хайрал, мөнгө хайрал. Өглөө заяа нарнаас мөнгө гуйна гэнэ энд ирж. За, юу найзууд? Сайн сайхан. Өрөөнийхөө түлхүүрийг авъя. Би тэд орлоо. Tomorrow. Манай Заяа боссон маань, Ариуна унтж байна. Өглөөний цайнд иймэрхүү юм идэж байна да. Байгаа юмнуудаас нь тэгэл дайрал идэл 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 энэ. Кофе голцсон уу? Кофе олцсон. Энэ ч яасан гоё ногоо авсан. Юу байна да? Сайхан амарсан уу? Хэдэн тавагч мэдэх гээд байгаа юм те. Харин тий. Өглөөний цайгаа сайн ич уучвал тэгээд үлдсэн аандан болно доо. Хоол найрандаа сайн байхад бусд нь болно доо. Бид үнэн тий. Үнэн. Хоолндоо сайн байгаа. Нойрондоо бол сайн болохгүй л байгаа тий. Нойрондоо сайн болохгүй л. За. Идэцгээе. Овоолол тавьсан байна бэ. Өглөөний мэнд. А тэгээд түрүү хэлсэн дээ за. Ярьчлуу. Цай майн дээр хэлээгүй юм. Шүү дээ. Хэлсэн дээ хэлгүй дээ. Энэ одоо амралтууд их гоё болчихжээ. Ямар ч тансаг болцсон. Дотроо халуун устай, гадаанаа талбайтай. Тэгэл нөгөө нэг аркет теннис мэснүүд нь аймар гоё. Би ингээд бодож байсан байхгүй. Одоо ингээл жоохон багт ингээл саам аманд явчаал явдаг шүү дээ. Тэгээд ингээд наадмын маргааш намар тэгэл удахгүй 9 сарын 1 тэгэл шинэ жил тэгэл цагаан сар тэгэл хавар тэгэл 100 гэл аймар хурдан өнгөрдөг гэсэн бага байхад. Тэгэл бага байсан амралтуудаа бодвоо. Тэгэл тэгсэн чинь юу яадаг байсан шүү дээ. Ингээд амралтын газар ингээд нэг тийм жижигхэн кольцотой тэгээ нэг юм шороотой тэгэл нэг юм ирзээний бөмбөгтэй тэгэл нэг хэдэн саксын бөмбөг шидчихдэг. Тэгэнгүүт ингээ ширээний теннисний талбай гэл ширээний теннис тавьсан. Тэгээ тэгэнгүүт ингээ нөгөөх нь дан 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 гэдэг нэг юм панер. Тэгэл тэр нөгөөх нь ингээл нэг хит чирэлцэл бөмбөг нь хагарчдаг. Тэгэл дээрээс нь салхитай. Тэгэл юу хийж одоо бага байхад амралт мамралт саам ам 7 молон хонодог байсан. Тэгэл хөзөр мөзөр тоглохоор бид нар чинь нэг тоглодог хүмүүс нь биш. Ойлгохгүй бид нар чинь 108-ын төрлийн хүмүүс. 108 гэдэг л шүү дээ. Тэгээ юу хийдэг байсан юм? Тэгэл өөр хүүхдүүдтэй нийлээл. Үгүй тэгэл шороо идэл гэж чинь чулуугаар тоглоол. Юу бараг тэгдэг л байсан. Тий. Одоо тэр талбайг хар гэж. Одоо энэ хүүхдүүдийн тоглож байгаа талбай дотор снукер, бильярд, ширээний теннис, саун бассейн юу юу байна юу? Одооны хүүхдүүд гэж. Аа. Өчигдөр гэхдээ тог тасраад бид нар хийнэ гэсэн юмнуудаа хийж чадаагүй. Тий. Тэгэл сайхан хөзөрцөн дөө. Тэр хөзөрч алаан гарсан тий ёо. Эцсийн эцэст хэн ч хэндээ өргөн болж дууссан. Яа. Багийн 20 мянгаар үзсэн юм нэг хожигдол. А биш ээ, илжиг нь 20 мянгаар үзсэн чинь алалцсаар байгаад 0-лоо дууссан. Уржиг дээр 1-1 болсон. Өчигдөр бас 1-1 болоо. Тэгээд хэн ч хэнээсээ мөнгө авахгүй өгөхгүйгээр алсан. Тэгэл бас яг 20 мянган дээр яаж илээ шүү. Хүний дотоод төрх гарч иж үнэн сериусны үзэж илээ шүү. 20 мянга бариач татаач нэг татах юм уу хоёр татах юм уу гэ. Тийшээ зураг авах ийшээ харагдаад байна. Миний нэг зураг байдаг л та гэтээ аваад өгчөөч төхөө. Тэгэхээр за. Өөрхөн гарахны нарат. Чи нэг хараад наа эндээс тэндээс гээд чиглүүлээд өгч нэлээд дарсан. Олон зурагчны ажлыг хийж. Болчихжээ. Байгаль гэхдээ гоё юм а тий. Тийм тий. Дөрвүүлээ зураг даруулаагүй шүү дээ. За бид хоол идэх гэж байна. Хоол идэх гээд хаана ирсэн билээ? Seven Nok. Надад би гэрлэх санал авах гэж байгаа өнөөдөр. Ариуна надад мянган сар өгнө гэсэн. Тэгээ намайг энэ хүртэл дагалж ирсэн. Та энд нисдэг тэрээр байдаг үү? Үгүй, нисдэг тэрэгнээс суухаар харшилтай. Сайхан алхаад ирлээ нааш. Энэ чинь нэг 800 м юм биш үү? За айгүй амархан юм харин тий. Айгүй амархан юм байна. За миний найз. Талах бас. Би бас өрөм идмээр байсан. Өрөм байна уу гэж асуучихгүй гэж ярьж байна. Өрөм байхгүй. Тэгээ масло, масло. Яа. Тэгээ мэдээд явж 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 цэвэл захиалтай гэдэг шиг. Юу гарахгүй юм билээ. Харин тийм. Тийм. Дууссан гэсэн. Харин тийм. Тогоо чинь амралтан дээр авчихсан. Онгоц ойрдоо наашаа нисэхгүй. Амралт авсан юм чи. Орных хүн мэдэхгүй гээл. Наадам дууссан. Тэгээ багийнхын нь юу ирээгүй гэсэн гэ. За гоё хоолоо ирэхээр бичнэ. За. Seven дугаан цэвэн. Заяа. Заяа. Гэсэн мухарлаа ш. Ийм хавиргатай цөв юм байна. Тийм үү? Тийм ээ, жижигэн жижигэн хавирга байна. Том том цөмгөнтэй юм байна. Йой. Цай үсэрч байна. Тийм. Йоо, яхан шурна. Одоо энэ дээр юу ихээр нэг сар юм. Бууз ирэхээр нэг үсэн нэг тэ. Энэ найзаа таагүй. Юу гэнэ? За, бууз, Бууз, уушуу, бошуур. баяртай цай, цэвэн. За найз одоо гоё онгойлгоод. За. За чамайг явахаар чи онгойлго за. Вау. За ингэж та нараа миний ард юу байна гэж бодож байна бас хэлэр. Seven нуг гэж ийм газар байдаг юм байна. За дахиад эхлээрэй. Оо. Худлаа тоглосон. Өөй. Тийш ёстой гоё харагддаг юм байна. Хараац үнэхээр сайтай юм а тий. Хараац үнэхээр сайтай юм байна. Ингээл гэрлэх санал аваад. А тэгэл Нисдэг тэргээр ирдэг. Нисдэг тэргээр ирээл. Тэгээ байрнууд угаас тансаг юм байна уу? Үнэхээр аймар тансаг байрнуудтай юм. Хойшоогоо харуулнаа гэдэг шүү. Аймар харагдаж байна уу би? Аймаар харагдчих. Аймаар харагдаж байна. Энэ гоё ус дуграад бүр гоё юм шүү. Тийм байна. Усны чимээ оруулаад. Үзэсгэлэнтэй юм аа. Байгаль ер нь их гоё юм аа. Найз нэшээ зургийг авч өгье. Энэ байгаа юутай юм шиг. Одоо гоё солиотой солиотой. Одоо юм болдог санагдав тий. Чи бас нэг жоохон ингэсэн гэдэг байж. Аа. Аа. Аа аа. Аа. Бүгд хаанаа гэсэн. За. Гоё харсан. Байр нэг ороод үзчихдэг үү гэлээ. Танай байран дотор чинь нэг бичээд үү гэ. Энэ байр хамгийн ядаргаатай байр хаа тий. Хамгийн ойрхон болгон хүн болгон ороод байдаг хашаар байна. Асуувал өргө үзүүлэх л хат. Энэ хүн байгаа юм шиг энэ байна байна. Хүмүүс байна. Яг ингээд хонох гэж байгаа юм шиг үзье үзэж байгаа. За яаж асууж чадна да. Би ингээд хоол идсэн чинь нойр өрөөд байна. Танад энэ байр байна. Аа. Байхгүй байхгүй дууссан манай. Айгу гэртэй юм байна. Хаваасаа. Манай юу манай Seven нуг юу юм Битгий сандраад байл та. Resort resort. Resort. Бүх өрөөнүүд нь ийшээ байна. Энэ ингээ манай хөдөөгөр ингээ манай байшин 500. Хөдөөгөр 500 мянга. Дотор нь нээлттэй. Нээлттэй жолтой, ваннтай бассейнтай. Ваннтай бассейнтай. Жинтэй хөгжим тоглоомтой. Ажилчны юу лаг ийм скутер унадаг. Сайн нэг охин бас ингээд юмн дээр сууж байгаад хоол цайгаа чирж явж илээ. Мөн баха ажил. Тийм байлээ. За эхэлсэн үү? За хэдүүлээ бид хэд сайхан Баатар амраад тэр нь ерөн цэгээс хөзрийн мастер л болохоор хамт байвал ер нь бол Нарантуул дээр хөзөр тоглож мөнгө олвол олохоор хэмжээний хүмүүс биш үү? Сайхан байлаа ёстой нэрээ. Эрүүгээ гиц гиц эрүү ингээд өвдөөд гиц ингээд бараг. Дасгал хийхгүйгээр булчинтай л болохоор боллоо. Тэгсэн баахан инээлээ. Араас нь аймар хийдээд байна гэж. Идээд байна. Би өөрийгөө хэлж байгаа шүү. Зугаалганд явж байгаад манай хоёр найз хар. Подкаст хийх гээл үзээд идэх юм шиг байлээ. Энэ хоёр. Та хоёр энэ хоёрыг гэлээ та хоёр гинэ. Та хэд энэ хоёрыг дагаарай. Дагаарай. Линкийн доор оруулчих. Шүү. Дагаад сонсоорой. Гоё амралт боллоо. Энэ Сайхан дурсамж хэлний үг мөг ингээд өндөр болчих гэхдээ яг яасан бэ? Хэлнийхээ үгийг мөчөө ортол инээсэн байна. Тэгээд гоё амралт болоод дуусч байна. Манай хоёрыг дагаарай. Бид хоёрыг дагаарай. Тэгээрэй. Бүгдийг дагаарай. Subscribe гэж нээрээ айгүй хэлэх хэрэгтэй юм байлээ. Subscribe хийгээрэй. Тэр хонхын дарчгалдаа. Тэр тоон ихсээд гоё шүү дээ. Эмчгэлдээ баярлаа. Коммент бичээрэй гэдэг. Бас коммент бич. Comment, like, subscribe, share. За. Бурза баяртай. За, bye.